Your attention, please. Please take care of your personal belongings. Ичиж явгад энэ хүн өөр. Тэгээ одоо тэгшээс бокс очлоо. Окей. Ингэн заяа. Дарчаад окей гэж хэлж. Байцгаана, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Ингээ Солонгос улсаас Солонго SS студиэс бэлтгэн хүргэж байгаа. Миний одоо архив гэсэн нэвтрүүлэг маань ийнхүү одоо эхэлж байгаамаа. Ингээ та бүхэн маань Солонгос улс дахь миний архив гэсэн нэвтрүүлэгт оролцохыг одоо уриалж байна. Сүтлэгтэн мишгэлээж би шүтдэг ганцхан шүтээнтэй. Огторгуй тэнгэрт би шүтдэггүй. Одон гаригт би шүтдэггүй. Омголон догшхон байгалийн сүрт үзэгдэлт би шүтдэггүй. Нүд данж хувь тавилан би шүтдэггүй. Нүгэл буян бурхан чөтгөрийн аль нэгийг ч би шүтдэггүй. Би эмэгтэй хүнийг шүтдэг. Би эх хүнийг шүтдэг. Би зөвхөн ижийгээ шүтдэг юм аа. Сайн байцгаана уу, эрхэм мөндөд үзэгчид ээ. Солонгос улс дахь Солонго SS студиэс бэлтгэн хүргэдэг Солонгос улс дахь миний архив нэвтрүүлэг маань энэхүү дугаар эхлэхэд бэлэн боллоо. Энэхүү дугаарт маань КАМА их сургуулийн оюутан Батсайхны Батсэнгэл оролцож байна. Энэ өдрийн За, сайн байна. Энэ өдрийн мэнд хүргэе. За, та өөрийгөө танилцуулбал. За, намайг бол Батсайхны Батсэнгэл гэдэг. Би Солонгос улсад Канвон их сургуулийн хуулийн сургуулийн магистрыг одоо төгсөж байгаа ийм оюутан байна. Та ингээд танай нэвтрүүлэгт ингээд оролцох завшаан олдсонд их баяртай байна.